Дархуул аймгийн засаг дарга Насанбат 2017 оны 2-р сарын 3-ны өдрийн 15 цагаас аймгийн залуучууд театрын их танхимд иргэд хөдөлмөрчдөө нээлттэй өргөтгсөн уулзалтыг зохион байгуулах гэж байна. Уулзалтанд аймгийн төрийн болон төрийн өмчит аж ахуйн нэгж байгууллагын удирдлагууд оролцож, иргэдэд тулгамдаж буй асуудлууд, тэдний санал хүсэлтийг газар дээр нь шийдвэрлэж ажиллах юм байна. За, уулзалттай холбогдуулан 2017 оны 1-р сарын 26, 27, 30-ны өдрүүдэд 8 цаг 30 минутаас 17 цаг 30 минутын хооронд аймгийн засаг дарганд хамгийн газар 313 тоот өрөө, за 737 12 12 иргэдийг сонсох нээлттэй утсаар дамжуулан иргэдийн тулгамдаж буй асуудлууд, тэдний санал хүсэлтийг урьдчилан хүлээн авч биелдэг нь уулзалтаар мэдээлэх юм байна. Иргэдээс олвол маргааш өнөөдөр 26, маргааш 27, 29-ны өдөр бол аймгийн засаг дарганы хамгийн газар ажиллаж байгаа нээлттэй утсаар бол иргэдэд тулгамдсан асуудлууд юу байна? Тэгээ ямар санал хүсэлт байна? Тэдгэрийг бол авч ажиллана. Тэгээд яг 2 сарын 3-ны өдөр бол залуучууд театр дээр төрийн байгууллагууд болон одоо орон нутгийн өмчит байгууллагуудын удирдлагуудыг бол бүгдийг байлцуулаад иргэдийн тулгамдсан асуудлыг бол газар дээр нь шийдвэрлэж ажиллах гэж байна. Тийм учраас одоо энэ 2 сарын 3-нд болох аймгийн засаг даргын иргэдийн хийх уулзалтанд бол одоо иргэдийг бол ирж өргөнөр оролцохыг бол урьж байна.